Бидний эргэн тойронд байгаа зүйлс өөр өөрийн өнгөний эрчмийг ялгаруулж байдаг. Хүний нүд эдгээр өнгөний эрчмийг тэнцвэржүүлж харж чаддаг бол камер чаддаггүй. Тиймээс өнгийг зөв гаргах аргачлал үйлдэлийг цагаан балансын тохиргоо гэж нэрлэдэг. Өөрөөр хэлбэл тухайн ялгаруулж буй өнгөний эсрэг өнгийг өгч тэнцвэржүүлсний үр дүнд дундаж өнгөний температурыг бий болгодог байна. Өнгөний температурыг Кельвин нэгжээр илэрхийлдэг бөгөөд дундаж өнгөний температур буюу үд дундын нарны гэрэл нь 5200-аас 6000 Кельвиний хооронд хэлбэлцдэг. Бидний хэрэгжилж буй камерууд дээр цагаан балансыг тохируулах нийтлэг дараах сонголтууд байдаг. Нэгдүгээрт нь автомат. Тэгэхээр энэ маань нэг ёсондоо камер өөрөө цагаан балансыг тохируулна гэсэн үг. Хэдийгээр тухайн зурагчинд зургийг түргэн хугацаанд авах боломжийг олгох хэдий ч тухайн орчны гэрлийн нөхцлөөс хамааран зураг бүрийн өнгө өөр гарч болцсошгүй байдаг. Хоёрдугаарт нь тангстен. Энэ маань ерөнхийдөө шар гэрэлд зориулагдсан сонголт. Энгийнээр тайлбарлавал бид нэр хуучны бөөрөнхий ламптай буюу шар гэрэлтэй өрөөнд хүний зураг авж байгаа тохиолдолд хүний арьсны өнгө шаргалтах тохиолдол байдаг. Тэгэхээр тухайн өнгийг баланслуулахын тулд энэ тохиргоо маань зурагт хүйтэн өнгийг нэмж өгдөг байна. За гуравт нь болохоор флуоресцент гэж байна. Тэгэхээр энэ маань түрүүчийн шар гэрлийн эсрэг тохиолдол. Нэгэсэндээ цагаан гэрэлтэй үед зураг авахд ашигладаг. Өөрөөр хэлбэл өдрийн гэрлийн доор хүн зогсоогоод зургийг авахд хүний царай жоохон зэвхий даах маягтай хүйтэн туяатай гарах гэдэг. Тэгэхээр энэ сонголтыг ашигласнаар зурагт илүү дулаан өнгийг нэмж өгдөг байна. За дараа нь болохоор дөрөвт нь daylight гэж байна. Тэгэхээр энэ тохиргоо маань яадаг вэ гэхээр зурагт илүү натурал өнгийг нэмэхийн тулд дулаан өнгийг нэмж өгдөг. Ерөнхийдөө нарны шууд тусгалтай үед ашиглахад тохиромжтой гэж үздэг. За тавд нь cloudy гэж байна. Тэгэхээр ерөнхийдөө үүлэрхэг өдрүүд бол байглаасаа тийм хүйтэн өнгийг ялгаруулж идэг. Тэгэхээр энэ сонголт маань өнгийг тэнцвэржүүлэхийн тулд дулаан өнгийг нэмж өгдөг байна. За 6-ад нь shade гэж байна. Тэгэхээр энэ бол ерөнхийдөө сүүдэртэй буюу сүүдэртэй өдөр эсвэл сүүдэрт зураг авахд зориулагдсан сонголт байна. За өмнөх cloudy-наас юугаар ялгаатай вэ гэхээр арай илүү дулаан өнгийг нэмж өгдөг. За 7-д нь flash гэж байна. Тэгэхээр нэгсэндээ энэ маань нөгөө камер дээрээ спичийг тавиад зураг авахд ашигладаг тохиргоо байна. Тэгэхээр нөгөө flash маань ерөнхийдөө цагаан гэрэл голцоо байдаг болохоор хүний нүүр царай бас л нэг жоохон зэвхий даах маягтай гарах гэдэг. Тэгэхээр энэ сонголтыг тавьж өгснөөр зурагт илүү дулаан өнгийг нэмж хүний нүүр царай хүйтэн өнгөтэй гарахаас сэргийлдэг байна. За хамгийн сүүлд нь болохоор custom гэсэн тохиргоо байна. Тэгэхээр энэ маань тухайн орчны өнгөний температураас хамааран гэрэл зурагчинд өөрөө white балансаа буюу цагаан балансаа тохируулах боломжийг олгодог тохиргоо байна. Тэгэхээр өмнө нь хэлснээр өнгөний температурыг Кельвин нэгжээр илэрхийлдэг. Тэгэхээр Кельвин нэгж ихсэх тусам байгалийн өнгө илүү хүйтэн болдог. Кельвин нэгж буурах тусам илүү дулаан өнгийг ялгаруулж идэг. Нэгэсэндээ за лааны гэрэл жишээлбэл 1000-аас 2000 Кельвин нэгжийн хооронд байхад цэлмэг хөх тэнгэр бол нэг 100000 орчим Кельвин байх жишээ нэ. Тэгэхээр бидний нэг камерын тохиргоо маань болохоор эсэргээрээ байдаг байна. Нэгэсэндээ байгаль дээр Кельвин нэгж өсөх тусам хүйтэн өнг ялгарч байгаа бол камер дээр Кельвин нэгж өсөх тусам дулаан өнгийг өгч Кельвин нэгжийг бууруулах тусам хүйтэн өнгийг өгдөг. Жишээ авцгаая бүгдээрээ. Тэгэхээр дижитал камеруудын custom тохиргоон дээр Кельвин нэгжийг 2500-аас 100000-ын хооронд тохируулах боломжтой байдаг. Кельвин нэгж бага байх тусам хүйтэн өнгийг, Кельвин нэгж ихсэх тусам дулаан өнгийг тохируулдаг байна. За жишээ бүгдээрээ зурган дээр харцгаая. Кельвин нэгжийг 2500 дээр тохируулсан байна. За 2500-аас дээш нь өсгөж эхлэе.
Кельвин-ийг 10,000 нэгж хүрэхэд шаргал өнгө ялгарч буцаагаад 2500 руу шилжүүлэхэд хүйтэн өнгө ялгардаг байх нь.